Оолн шинэ контент хийгээд оруулсан чи Facebook дээр бас татчихаа. Яжхад лайк, шеэр хийвэл 100 мянган төгрөг өгнө хэлсэн байдаг. Хотлоо ирсэн болчлаа шүү. Эй ёо, сабай цаана мөнхөө сөвтөө хоёр байна. Тэгээд хоёр дахь дугаар дээр минь манай мөнхөө ширхэр боллоо. Ирсэн байна. А чи ирээ бүр амар сайн байж чадсан. 800 мянган төгрөг очив. Чи өөрөө хэдийг очив гэж бодож байна? Эн тэгэл байгаа бүхний чинь л авна шүү дээ. За тэгээд хэрвээ чи очих юм бол 100 мянга төгрөг авна. Гош! Йоо! Ороод шууд хийш энэ. Я сатрадо. Хоёр тэмцээн маань эхэллээ. Тэгээ хэрвээ чи наар ялах юм бол 100 мянга төгрөг авах нь шүү дээ. Ийм байцаа. Опа. Дөрөвдөрх бол 4 яв. 4 яв. За. Хямаа сэрэгдэх юм хаяач. Йоо! Дөрөвдөрх бочом. Хөөе. За. Мэ. Чи чи яваа юм. Дөрөвдөрх дээ өгшө. Байдгаа. Хэлсэнгүй. Нэг. Чи чи явах нэ. Миний мо бэлчээр. Хиний орсоод байж ёо. Нэг яа, бараг л дөрсмөрх үү. Баа. Яч вэ? Чү. Баяр. Яа, за. Дөрөн дөрөн. За, миний мөр ёо. Чү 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 чү. Ху. Яа, чи гарлаа шүү. Чү. Баа. Аа. Бай. Их хой. Бай. Баяр тавьё. Зац морины морины ямар байна? Бас морины ямар байна? Морины ямар байна? Энийг айхлуултаа хадгална. За миний мор мундаг оролцсон орол. За зү зү. Энэ залуу ингээ 100 кагаас үүр тахсан. Найз сонголтын хэсэг зооё. Энэ дөрвийн алингаар надтай үзмээр байна. Нэг өмнөх дугаар дээр нэг дугаар үзсэн. Хоёр үзсэн. Энэ за зү би юу яая дөө? Энийг сонгоё. А бусдаар нь бол барахгүй. Гоо гоо энэ бус нь хүүхдээ тоглоо. Йоо! Тэмцээн маань 21 татах бөгөөд оролцогч нар ээлж ээлжээр хөзөр суглан авч 21 оноотой хамгийн ойрд чадсан ялх болно. Харин 21 оноос илүү гарах юм бол шатаж хажигдана. Таслаад. А таслах юм уу? Тэгээ хамгийн доороос нь. За. Таслах юм аа. За. Таслана. За. 8-аас 1 нэг. За. За хам. Авш. За. За. Хамаа. Авь штэ. А би тэтэтэтэл шууд. За. Хордын сэтгэлч хүн хамаа мэднэ. Мэднэ гэрмэкс ингэж байгаа л явсан ш. Хамаа. Яа! Ямар тайлсан ш бэ чич бас. Хямар яах вэ ш. Хямар болоод байдгийг ш. Яа, энэ чанга. Ингэцээ. Болж байна. Ахгүй юу? Зээ одоо би. Чинь хоёр дахь удаа харуулж байгаа даа. Дуудах юм.
За чи чи. За. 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 84. 8. 10. 21. Яа! 2-т чинь 80 байсан юм тий. 80 байсан. Би шууд 21 болсон шүү. Бен яа. Алхаар нь хөвчтэй байж 17. 17. Авсан бол 20. Яа, авсан 20. 21 юм уу чи яаж таа. За, сүүлийн тэмцээн рүү орцгоё. Уу! Йоо! All Phoenix. King. Зя. Яа. Хуу ингээд. Хуу хуу хуу. Яасан бэ? Яага юм хийх гээд гайгүй зодж исэн юм бэ? Мэн нэгдэхгүй шээ. Дээдлөөр дарддаг синерийг хамт даасан ч орчлоо шээ. Оо, ичи шүү хамгаалтад орсон юм шээ. Йоо юу. Баар явчлаа дөө цогтоо мэн. Ач. Яг айлт шүү. Ач. Ош. Адлын. За одоо энэ хилэн дээр золон штэ хэлс. Яа. Ороо ороо. Ее орц. Энд чи кодопын нүдэд байхад л орж ин штэ яах юм бэ? Жого хил автаа юу? Яа ши тах. Оо! Ач! Йоо! Зэ яг дөрөв тоглоом юм. Манай мөнхөш нэгтэн яаж 100 мянга төг хоцсон? Одоо хоёул хайч удаа даавлаа чи эргээ. Нэг л тоглолт яах юм бэ? Дахиад 100 мянга биш. Энэ амар энэ нэг тийм нөр алей шүү. Бууч мод дотор ингээ юм тааж байгаа нэг яах вэ? Үгүй юу хажаач. За. Жанкин бодод хоцмөнгөө алдлаа. Тэгээд мөнхөшдөө баярлаа. Манай мөнхөш сэтгэлийг сонсоо явж гээ.